Байна уу? Байна уу? Хүн байна уу? Байна уу? Хүн байна уу? Аймар гоё юм байна уу? Хүн байна уу? Л гэж. Тэр зэн нэг ямар ороостой хүмүүс. Аа за. Тэр байна гэж харсан. Ямар амар нүдэ бэ? Мухай байна. Унзаа сайн уу? Хоёр өнөөдөр шинэ жилийнхаа дугаарыг бичгээд тэгээд хоёулаа бас гоё чийгэрэнгээ гоё паста эздээд халуун шоколад хийж байгаа. Тэгээд сэн сонин хачангаа ийм зоон хэвээ Подкаст хийгээд бид хоёр одоо паста нэмэгч авах гээд номинд ороод ирсэн байна. Yeah, not sponsor. За өнөөдөр бид нарт болохоор гүзээлзгэнтэй ooтой паста гэдэг сонготой а эсвэл нэг ч юм уу Усан үзэмтэй. усан үзэмтэй паста гэдэг сонголттой а эсвэл ийм meat тэй meat meat тэй паста гэдэг сонголттой. Бага насны дурсамжаа бодвол ooтой паста идэх үү гэдэгтэй. It's gonna be good. Жинхэнэ Christmas Eve-ийг хийнэ. Энийг. Одоо яах юм тий? Обсэвөө. Hot chocolate юм тий. Hot chocolate-д зориулсан байна. Би аймар ханиад хүрсэн. Та дулаахан би уг нь аймар дулаахан таа гэхдээ уг нь Мөн аминдаа аймар хайртай шүү дээ. Харин тийм Би даасан ээ. Аймар дулаахан явдаг. Гэхдээ ханиад хүрсэн. Сайн уу? Би аймар нэмбүү хувцаслаж явдаг. Үнэхээр алга байна шүү дээ. Whipping cream өөр эндээс ойрхон авч болох газар хэцүү байна. За the whipping cream байхгүй бол зөөхөн юм. Аа. Би мартахгүй гэж. Чонд. Яагаад хүний тахлад дэмжигдэггүй вэ? Аа тахлааны эсүүд нь угаасаа тэгээд үхчихдэг. Тэгээ ер нь бол өөрсдөө л дахин эсвэр. Гэтэ яг тахлаа гэдэг нь юу юм ингээл. Яг хүнд тахлаа байдаг гэдэг юм нь яг юу юм ингээл. Би бас нэлээд дээр сонсчихсан болохоор сайн санахгүй. Ямар ч байсан дархлаа дэмждэг гээд байдаг тэр бүтээгдэхүүнүүд дархлааг дэмжидэггүй гэсэн. Зүгээр яг хөө биед чинь эергээр нөлөөлнө. Тэрнээс биш дархлааг нэг дэмжиж байгаа бас байхгүй. Эергээр нөлөөлж байна гэдэг чинь дархлааг дэмжиж байгаа гэсэн үг биш үү? <clears throat> Харин дархлаа гэдэг юм чинь яг юу юм гэж байгаа байхгүй юу? Юу юм дархлаатай юм уу? Чам дээр дархлаа гэж юу вэ? Дархлаа гэж юу юм? Чи юу хамгийн дархлаа? Дархлаа гэсэн юм. Айл одоо ингээ ийм арт руу алхах юм уу? Ээ чи одоо л ойлгож байгаа юм уу? Shit. Үгүй боёо. Би аймар даарч. Таараад байгаа юм уу? Аймар даарч би. Тийм нэвхэн гарч ирсэн. Тэгээ бүхэл энэ хугацааны туршаас ингээд зузаан хувцаслаад яваад байсан чинь Аймар бэрэг болчихж байгаа юм. Нэмрэн хувцасласан чинь одоо би аймар таарад. Яагаад нэмэхгүй болчихсон юм бэ? Би харин уржиг дээр шоуж байгаа цасны өмдөө хаячихсан гэж хэлсэн шүү дээ. Оо тийм үү, би тэрийг сонсоогүй шүү дээ. Яа ахаа би хүнд ярьсан өчигдөр гэж. Өө тэгээ би бас нөгөө гутлаа таксинд үлдээгээд. Өө тэгээ яасан. Тэгээд Эбо нөгөө цааш явах байсан. Тэгэл Эбо миний гутал тэгэл цаа гэсэн шүү дээ. Тэр хүн мартаагүй авсан юм аагүй мэдэхгүй шүү. Мм хаяал авсан байна. Оролтоо хийсэн. За хийсэн. Өмдөөгөө хийсэн. Хүйтэн байх шүү. Хүйтэн гайцтай юм уу? Чи бүр ороолтгүй явж байгаа гэхэд ёо алта. Мөөг ороолтгүй, ороолтоо хаячихсан. Би ороолтгүй гэдэг харна. За. Би ч гэсэн зүгээр л хуваалцахгүй. Энэ ямар тэнэг ч юм. Гарсан ч байгаа. Ороолттой байдаг байсан мөөг ёо. Би чамд хэлсэн ш нэмгэн олон ороолттой хайгаад болчих юм бол болчихноо. Тэгээд би чамайг ороолтоо авч гарах юм уу гэхээр чи үгүй гээд хэлсэн хана ороолтоо байгаа байна гэж ойлгож бодсон чи. Тэгэхгүй яах чи ойлгоё гэж бодоогүй гэсэн. За яг вэ яг вэ. Ер нь хүн зузаалах тусмаа бэрэг болдог юм найз минь. Тэгээ зузаан л явмаар байна. Би Солонгос гэтээ үүл хийх гэж аймар хүйтэн болдгоо бах тийм бэ. Аа. Өнгөрсөн жил ингээд Өвөр Монголд очиж байгаа байхгүй юу Хөх хотод. Тэгээд ингээд тийм би Улаанбаатарт араагүйгээрээ даарсан заяа тийм. Оо. За аймар хүйтэн тэгээд хамгийн гол нь аймар салхитай. Тэгээд би ингээд тэнд зүгээр ингээд зудны амьд явж байгаа байхгүй юу бүр ингээд нүдэл гаргах хэмжээний болгоод ингээд ороолтоо ингээд орож морогцсон. Тэгэнгүүт тэнд байгаа бүх хүмүүс малгай өмсдөггүй гэсэн. Тэгээ би ингээд гайхаад энэ хүмүүс чинь нүүр мүрэнд аардаггүй юм уу гэж бодоод. Гэтэ тэгэл монголчууд харин жоохон бэрэг юм байна гэдэг дүгнэлтэнд хүрсэн. Тийм хаа. Манайхан нөгөө нэг яг өөртөө юм хүйтэн газар амьдардаг болохоор тэр хүйтнийхээ хэрээр ингээд зузаалцдаг. Ааха. Даарах хүнд бол зузаалцдаг. Тийм тэгээ тэрэндээ ингээд дасчихсан л байдаг. Тэгээд ер нь бол ингээд баргийн хүн ингээд би бас ингээд Японд ингээд очиж байгаа байхгүй юу? Тэгэхэд ингээд тэнд ингээд шалнаалал байхгүй шүү дээ. Тэр чинь 100 байсан. Тэгээд ингээд дотуур байранд ингээд байрлаж байхад ингээд нөгөө нэг хөл нүцгэн байгаа шүү дээ. Тэгээд тэгсэн чинь ингээд аймар хүйтэн шална. Миний хоолой өвдөөд за. Тэгсэн чинь тэнд байгаа тэнд амьдардаг Япон хүүхдүүд ингээд ямар ч асуудалгүй байгаа байхгүй юу? Хажууд нь аймар чийрэг байсан. Amazing. Монгол хүүхдүүд яаж. Тийм, монголчууд ерөөс доороосоо нөгөө daardаггүй. Харин тийм. Багаас нь нөгөө нэг хөл гарын нүлгийдүүл тэр чи ер нь багадаа аймар юм мүлгийдүүлж нэг юм тийм бүүцэлдэгтэй бүүцэл. Бөөвийг уйлдээ ингээл аймар ингээл тэгэл нар амын дор хөлийн дараа харын дор ёстой миний наасаа өсөг гэл. Тийм тэгэл нөгөө хөлнөөс нь ингээд огтоосоо daarуулдаггүй. Тийм болохоор яг бусад орнууд байх ч хөө. Даардаг. Одоо ингээд аймар сул дорой болоод өссөн байгаа байхгүй би. Мик. Хоолой молой зүгээр шууд жоохон л daарлаа шууд өвдлөө. Бүр монголчуудын тал нь энгийнтэй хаа. Тэгэл нөгөө нэг одоо ингээл Солонгос Япон хятадыг ингээл мах иддэггүй би муутай энэ тэр гээл ярьдаг яг хуу. Би чадлын хувьд тийм хэрнээсээ арай гайгүүтэй хоолой молой өвдөн. Тэрсэн тэгэл магадлал нь хамаагүй дээр байдаг. Өвөл мөвөлтэй тэгэл таавчтай л госч идэг штэ. Харин тийм тий бүр байнга тий. Тэгэл хүүхдүүд нь ер нь багасаа л шууд шалдан хөл нүцгэн явж байдаг тий. Гадуур мадуур хөл нүцгэн явж байдаг. Тий. За ирсэн нь ирлээ штэ андаа. Чадлаа штэ хоёулаа. Аха. Бид хоёр энэ бүх цаг хугацаанд ийм артар алхаж явах хугацаанд юм байлаа. Ер нь ингээл яриа яваад байх юм бол энэ дугаар аймар урт болох нэ. Бисээ замдаа аймар гоё тоглоомоороо гацчлаа. Ой чи шинэ жилээр юм ямар бэлэг авахыг хүсдэг вэ? Бэлэг л авахыг хүсдэг гэж. Ямар ч хамаагүй юу? Аха. Гацдаг мó? Аа. Мөөг шиг үж болохгүй дархлаагаа дэмжих ёстой шүү. Хүмүүс сая дархлаа гэж юм уу? Дархлааг дэмжих ёстой. Дэггүй. Дархлааг support хийх хэрэгтэй. Дархлааг чи сайн шүү гэж хэлэх хэрэгтэй. Чи чадна шүү гэж хэлэх хэрэгтэй. Байнга архи өгөх хэрэгтэй. Хөөргөх хэрэгтэй. Эцэст нь мөөг над нэмээ авч байна. Йоо би ийм зүйлд аймар дуртай шүү. А би сая энийг хараад бүр ингээ шокроод зогссон байхгүй юу? Энийг хардаа. Хүсэж байна. Би ийм юмнууд бүр аймар дуртай. Гэтэ хэн ч надад авч өгч байгаагүй. Тэр влог нь орно. Харж гин үү тэр жоохон үнэтэй л дээ. Би хараач дээ ийм гоё явдаг. Гэтэ энийг би жоохон хямдхан оруулж ирээд заа гэж бодоодгүй. Тэр яг та. Одоо тэгвэл чамайг явахад чинь би хөрөнгө оруулах гэж байна. Худалдан авалт хийх. Тэгсээ зөв өөртөө бүгдийг эвлүүлээд дуусгачих тий зарахгүй. Тэгэл за л гэж. Зя зя. Би яг юу биш л дээ. Спонсор биш л дээ. Гэхдээ би. Тэр no brand дээр аймар дуртай. Why? Юмнууд нь хямдхан. Тэгээд юм сахарын агуулмж, давс мавс тиймэрхүү юмнууд нь аймар бага. Тэгээд маш хямд байдаг. Гэхдээ энд хямд биш шүү дээ. Тэгснээ ингээд ямар ч ялгаагүй нөгөө нэг аймар үнэтэй үнэтэй юмнуудаас бүр бүх юм нь ямар ч ялгаагүй. Энэ миний гутал би өнгөрсөн жил яг эндээс авчихсан шүү дээ. Тийм. Уг нь бол гэр мэрээ гоё ингээд хацуур мацууртай аймар гоё Christmas болгож шингэлсэн байсан бол тий. Манай гэрт нэг жижигхэн хацуур байгаа, тэрийг очиж засчээ за. Чи одоо хэзээ эргэж ирэх билээ? 27. Мөөг явах гэж байгаа. Шаа. Жаах гэл. Халуун оронд. Хайна. Далайн эрэг гэж бодож байгаа. За, эхний худалдан авалт Blueberry. Би нөгөө нэг өмнө нь ингээд гэрийнхэнтэйгээ амьдардаг байхдаа ч юм уу эсвэл ингээд хостойгоо ингээд амьдардаг байхдаа ийм юмны үнийг ингээд ерөөсөө анзаарч, тэгээ би одоо ч гэсэн намайг харж байгаа бол би ингээд худалдаа явуулсан оролцохгүйгээс ийм юм худалдаж авах аймар дургүй. Олон юмнаас юм сонгож чаддаггүй би. Тийм. Шийдвэр гаргах чадваргүй хүн. А гэхдээ юу идэхээ бас сайн мэддэг. Тэгээ би дэлгүүр хэсэх аймар дургүй. Тэгээ би юмны үнийг ерөөсөө анзаардаггүй байж байгаад одоо ингээд юмны үнийг юм анзаардаг болж эхэлж байна. Анзаардаг болохгүй бол болохгүй штэ. Энэ за. Чи бол анханасаа л аймар их анзаардаг байсан байх тий. Үгүй, би ерөөсөө анзаардаггүй байсан. Тэгээ хэзээс анзаарч эхэлсэн. Хэзээс анзаарч эхэлсэн. Ганцаараа амьдарч эхэлснээс хойш байгаа. Өмнө би ерөөсөө ингээд нэг юм санхүү мөнхүү дээр нэг ямар санаа зовоогүй байгаагүй шүү дээ. Би тэгээ болно л гэж боддог байсан. Тэгээ одоо бол би ганцаараа өссөн. Тийм учраас биш careful байх хэрэгтэй. Муу. За ингэсэн заяа. А за. Банан А. удахгүй ингээд устгах байгаа гэдэг зүйл чи сонссон уу? Ар мөргүү ингээд одоо яг ийм бид хэд одоо ингээд нэг юм корона морона ч юм уу ингээд ямар нэг юм тахалт өвчин тусаад ингээд үүд хүмээрээ үгүй болдог шүү дээ. Тэр шиг ингээд банануудын юм моднуудын дунд нэг тийм юм тахал ингээд гарцсан. Тэгээ ингээд бананууд устсаар л байгаа, моднууд нүцээр л байгаа. Тэр яг юм 50 билүү 100 жилийн дараа банан юм бүр огтоосоо байхгүй бол. Банангүй амьдрах сүхэндээ идэтэй. За. За одоо би chicken breast авмаар байна. Chicken breast-ийг эндээс авмаар байна. За тахиа мах ярьсных одоо тахиа махыг ярьж өгье. Гэш тахианы маханд аймар их юм гормон дэмжих зүйлс ингэ байдаг. Тэр ийм одоо эмэгтэй дааврыг илүү дэмждэг гэх юм уу? Тэгээд яг нөгөө нэг хүмүүс ингэж яриад байдаг шүү дээ, ингээд хятадаас ингээд аймар одоо тахианы мах идээд ингээд эрэгтэй хүмүүсийн маань ингээд энэ эршүү байдал автаг чинь гэдэг нь ерөнхийдөө бол үнэн. Тийм маш их тахианы мах идсэн одоо яг тийм гормон би тэр нэрийг мартчихлаа санахгүй. Тэгээ олон хүмүүс байгаа болохоор бас аймар сандраад. Энэ бүр яг дээр үеийн сирокны амттай за. Гүзээлц мэхээ гэдмээр байна уу? Үгүй, шоколадтай гэдэг юм арай. Шоколадтай нь чам. Энэ бүр үнэхээр гоё амттай. Ганц марттлаа. За, whipping cream. Whipping cream явкой. За бид хэд болохоор бид хэд гэж бид хоёр одоо тахианы цээжний мах авсан. Тэгээд rosemary авсан байлаа чи сая. Parsley. Би дэлгүүр хэсэг үнэхээр дургүй ингээд. Тэгээд зэт нь одоо яг ингээд ийм баярын ийм уур амьсгал төгссөн болохоор ингээ аймар хөл хөдөлгөөнтэй. Тэгээ ингээ хаана юу болоод байгаа нь мэдэхгүй юм. За. Мэн болохоор. Тэгээд мань зааж. Аа бүдээхэн орой. Энэ нь хямдсан уу? Бүдээ шуутай нүү? Амт нь ч нэг ялгаагүй юм шиг. Би хоёулыг нь идэж. Аа яа, энэ ямар хэзээ мэ? Би энийг амдаа. Whipping cream гэж бодож хараад байна уу? Энэ том л байна да тий. Жижиг буудаж штэ ууган. Яа, томын авч юм. Oh my. 43 мэх. Энд нөө керамлаад авч болох. Усны саванд грамлаад авчиад хөө гэж. Оо. Тэгээд хэцүү яах? Oh my god, буулдаг. Хоёулаа буулдаг идэж чадаагүй л байгаа даа. Тэгтээ яг паста идэх гэж байгаа юм чи. Паста болоо булдаг аваад ичих үү гэсэн. За, эцэст нь нэг бэлэн соус олоолж авлаа. Жижиг соовлохын сүүн кремнүүд ер нь болвол ирэхгүй байгаа юм байна. Тасарсан юм байна. Тэгэхээр та паста хийж идэх гэж байгаа бол одоо нэг мөсөн томоор нь л авах юм байна гэж бодоод сэтгэл зүгээ бэлтгэхгүй болвол яа. За, сэтгэл төрсөн сайхан юмнууд авч чадсан уу? Happy? Happy with this one especially. Чи тэгтээ ийм дэлгүүр хийс юм худалдан авалт хийх дуртай юу? Ахаа, би хүмүүсээ зөвлөх амар баяртай. Би бүр ингээд ертөнцөөс тасарчдаг за хүмүүсээ зовлож байхдаа. Аймар олон цаг орцсон байж шин. Wife material. Энэ нөгөө нэг би саяхан тэгээд нөгөө нэг UB comedy-гийн хэн байлаа ямар ч ингээд эмээнэр автобус автобус гэж ярьсан байхгүй юу. Тэгээ <coughs> эмээнэр ингээд яаж ч юм бүгд нэг юм дааван тортой байдагтай юм ингээд ярьсан байхгүй юу. Ингээд бид нар ер нь бол зүгээр ингээд 20 хэдэн настайгаас бэлддэг байгаа тэр автобусанд цогтөг тороо. Тийм ээ, одоо ингээд бэлдээл явж ин даа гэж. Next автобусны гүргэр эмээ болохгүй л гэж. Бэлдээл. А дээр үеийн сироп шиг амсч үзье. Мм. Тэр би сиропын дургуутээ. Явж явж эцэст нэг юм ирлээ. Одоо бүр аймар түгжрэлтэй байна. Бас аймар хүйтэн байна. Ер нь л аймар аймар юм бэ. Хулангийн дэрцэн байна. Хулан хоол хийж өгнө. Та бүгдийн саяны харсанчлан Хулан маань хоол хийдэг. Мундаг. Хүнсээ цуглуулдаг. Мундаг. Нэг тийм юм байгааз ээж болох бэлэн байгаа юм биш үү? Би Blackpink-ийн энэ биш үү? Хүүхэн Энэ өмнөх хамтарч ажиллаж байсан найруулагчийн маань богино хэмжээний киноных нь нэг объект манай гэр болоод тэгээ гол дүр нь ийм K-pop сонсдог охин байгаа. Тэгээд миний бүх рок, метал хөгжмийн бүх постеруудыг авч хаяад оронд нь энийг наасан. Яа авахгүй байгаа билээ. Залхуу хүрээд. Эл. Хулан маань хоолой хийнэ. Тэд тэр хооронд нь жав жав хийгээд би хажуугаар нь юм ярьж ах үерхтэй. Тэгээд хоол болтол. Нааслын хэд бол яг уу За та 4300. Буржгар яан шиг үт юм биш монголоор. Вау, хэд хинэ? 300. 300. Аа, Өгсөн биш юм байна. Буржгар юм шүү. Буржгар яан шүү. За тэгээд энэний нөтийг уншуулаагүй байх чи та нар уншуулаагүй. Ямар аймар юм бэ? Тэрсээ дөрөв байвал яах вэ гэж. Өнөө та нар юу гэж бодож байна? Аймар хөөрхөн. Миний хулангийн төрсө дээр өгсөн. Тэгээ чи үлдснээ нэг их наахыг хүсээгүй юм шиг байна те. Ингээд юм цэгттэй наамар санагдсан юм байна те. За ийм зүйл байгаа. Дотроо ингээд толитой. Тэгээ ингээд гадна тал дотор талыг өөрөө чимэглэж болно. Тэгээ ингээд энд ингээд одоо хийх юм бяцхан өөрийн юмнуудаа ингээд хийчихнэ гэсэн үг за. Ийм хөөрхөн цэцэгтэй юм уу заа. Ингээд боолттой. Та хэд маань бол энэний ид шидийг бол мэдчихлээ байл дээ. Тослог авдаг цаас. Энэ бол амьдралд нэрээ үнэхээр хэрэг болдог зүйл шүү. Би ийм хөөрхөн юм хийж ингэж зарж борлуулдаг. Гэхдээ энэ маань дампуурсан. Хаа. Би хулангийн төрсөн өдрөөр энийг бэглэсэн. Тэгээд дотроо ингээд ийм. Хөөрхөн сайхны ленттэй. Одоо энэ дотор ингээд ертөнцийг багтааж болно. Үнэхээр нэр шүү. Тэгээд төрсөн өдрөөр нь ийм хөөрхөн жакет амт бэлтэлсэн. Эрхэм мэнд Хуландаа. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Энэ оны минь нандин хүн болж амьдралд минь орж ирсэн үнэнд талархаж байна. Олон сайхан зүйлс ярилцсаар нэг оныг үдэхнэ. Ярьсан болгоноо бүтээхийн тулд андын хүчийг авалцан аймаар амжилт руу аяа. Сайхан хүн шүү. Чэцэг Хулан. Надад ч нөөш бар яа ч юм би ингээд урам зориг авчих. Оо. Хичнэ эхлэв. Чинийхэд бол аймаар гоё байсан. Тийм аймаар enjoy хийсэн ёо яаж байхад ийм юм хийх дуртай ч. Энэ аймаар гоё хуусарч байгаа ингээд тэгээд ийм чимээтэй. Тэгээ энэ ингээд стикийг нөхцдөг байхгүй юу? Тэгэхээр өөрийнхөө хүснээр ингээд гадна дотор ингээд гоё янзлж болно гэсэн үг. Тэгээд ингээд энэ одоо өөрийнхөө ертөнцийг багтааж болох ийм хөөрхөн жижиг юм. Ийм хөөрхөн За би энэ дотор микро гэж их гээд үзсэн. Тийм арай л Окей. Одоо саяных шиг ингээд уруул өнгөлөгчнүүдээ нүдний харандаа марандаа гээл үсний бод одоо үсний авчаар боолт ингээд яг ийм өдөр тутамд ингээд зүгээр л ингээд бид нар ч үгүйсээ хэрэггүй юм шиг бодогддог хэрнээсээ бүр аймаар хэрэг болдог юмнууд ингээд энэ дотор багтдаг байхгүй юу. Тэгэл энэ бүх чинь өдөр тутам ордог. Тийм өдөр тутамаа сэвэлжиж болно. Бүх юм багтана. Линз зүүдэг охидуудад маань линзний ус, линзний хайрцаг, линзний сав мав гээл. Тэгэл хавчаар мавчаар тэгэл булан шиг аймаар их холон тэтэй аймаар их ер нь холгодог тэр чи. Яадаг аа? Холгодог. Холгодог гэж хөл холгодог гэж юу? Тийм ээ. Тэгээд энэ хүнд бол шахны лент мэт ингээд аваа явж байгаа. Бүр одоо хүртэл хөлнийхөө сайзыг ойлгоогүй. Юу ч. Заримдаа 34 өмсдөг, заримдаа 37 өмсдөг. Аймаар яваад 34 өмснө юу гэсэн үг юм бэ? Авахыг хүсэх юм бол тийм. Тэгээ шүү дээ. Энүүгээр яг юу хэлэх гээд байна вэ гэх юм бол ингээд хүнд ямар нэгэн ингээд юм бэлэглэхдээ ийм хэрэглэгдэх үед амьдралд нь ингээд орж ирж идэг иймэрхүү юмнуудыг бэлэглэх юм бол аймаар гоё. Тэгээ чиний бэлэглэсэн юмыг тэр хүн чинь ингээд хэрэглээд байж байвал бүр гоё. Бүр гоё харах гоё тий. Тэр нь ингээд бүр ингээд бэлэг өгсөн хүндээ бүр ингээд яа аймаар гоё. Тэр нь аймаар гоё. Тэгээ би одоо ингээд Хулан одоо ингээд хэрэглэсэн чинь хэрэглээгүй чи зүгээр л гэрт нь ингээд дэлгээстэй ингээд байж байгааг нь хараад би бүр ингээд аймаар баярлж байгаа байхгүй аймаар гоё тийм болтой тайлмаад бод бод бод. За пастаны маань хөрс ингэж харагдах гоё мөн. За тэгээ мөөхтэй тэгээ саяны Хулангийн харуулсан гайхамшигт чидтэй зүйл нь юм байна. Альфредо яг хийж идэж байгаа. Тэгээд энэ ингээд ганцхан байсан бол <coughs> sorry. Ганцхан байсан болохоор арвижуулах mushroom cream нь авсан. Тэгээд хоол хийж байхдаа яг тэр ингээд зөвхөн би ганцаар яриад байгаа байхгүй юу? Тэгэхээр нэг мөсөн хоолоо хийж дуусгаад тэгээд хоолоо идэж байхдаа тухтай сууж ярья. Тэгүү. Тэгээс. Баярлалаа. Yeah. Wow. Хар даа. За за. Үгүй ингээ хасгааш. Alfredo fettuccine chicken pasta. Fettuccine чилээ юу ч лээ. Замарсан Альфредо. За сайхан хоолноо. За сайхан хооллоорой. Beautiful evening. Christmas Eve. Тэр сонсоо. Бүр гоё. Мм. Соус нь гэхдээ миний рецепт маань бүр гоё гэсэн. Тэр нэг юм гоё. Энэ би чизний баялаг гоё амт байна. Nice. Not bad. Тэгэхээр тэр бас mushroom sauce-ыг нэмээд бүр илүү өтгөн соус тавьсан байна бас. Бүр баяж байгаа юм чи дуусгасан үгүй юу? Маш гоё. Та ингээд энэ бол паста ч гайгүй байгаа юм шүү дээ. Амар. Тийм болохоор сая өмнө нь ярьсан шүү дээ. Эмэгтэй хүмүүс пастанд ийм creamy cheese пастанд илүү их дуртай байдаг. Тэгэхээр бод Christmas Eve-ээр юу хийх ёстойгоо бод угаасаа 12 сарын 31-нд чинь нэг юм хөөрсөн тэгснэ бүр нам унагадаг ийм үе байдаг болохоор 12 сарын 24 25-нд нь яг юм бүх газар юм шинэ жилийн уур амьсгалтай. Маргааш нь ч гэсэн шинэ жилийн юм уур амьсгалтай. Өөрөө байсаар л байх болно. Хоёуланд нэг юм сөрөг үзэгчид ч гэсэн байхгүй юм те. Энэ одоо муу юу сайн уу? Муу юм шүү. Сайн юм болов. Муу юм шүү. Тэр аймар хинээ зурцуулсан за. Энэ хүн бүр аймар их хүчтэйсэн. Бүр аймар. Одоо ингээ хүзүү ингээ өвдөж штэ ингээд хойш ингэх юм бол ингэх юм бол урагшаа ингэх юм бол бүр өвдөж. Гоёоцсон. Таван чихэр. Би эзэ баярлах уу гэдэг үстэй. Би эзэ баярлах уу. Би хөө юу яриад байгаа юм? Би чамайг сайн яагүй юм уу? Чи таван чихэр өг гэж хэлсэн. Эзэ баярлах. Чи таван чихэр өг. Тэгээ би чамайг хэзээ баярлах. Яа штэ тэнд дүүрэн чихэрлээ. Өг гэж чи чамайг хэзээ баярлах. Тэгээс аа тэрхүү гэж. Хэзээ баярлах. Буян аймар гоё шин. Нагаасаа таван шиг гэдэг. Яагаад ч юм таван шиг юу ч шүнхтэй. Чи 2026 оны 7 сард баярлсан. Аа юу хоол юм бэ ойрхон хэлж болохгүй нүү. Том баярлсан. Том том баярлнаа. За Тийм. Яг 7 сар марж ямар нэгэн application энэ тэр чинь юм гоё орж ирэх байхаа. Энэ хүн таван чихэр авсандаа маш том баярлалтын өрөөнд орлоо. Гоё даа тий. Аймар бодлоо шүү. Тэгээд 7 сард тэр чинь 7 хийгээд тэнцээд тэгээ 8 сард хариуч ирээд тэгээд Үгсэн. Гэхдээ ч 7 сард ямар ч бэлэг ямар нэг юмны application явагддаггүй л дээ ерөөсөө. Тэгвэл 7 сард хүнтэй гэрлэнэ. Шууд гэрлүүлээд байдаг нас. Тэгээд 8 сардаа явна. Яг тийш тарлаа. Бас гоё ч энэ төртөмжээ. Энэ аймар гоё заа. Энэ өнөөдөр хоёул ямар их юм рекламж байна тий. Харин спонсортой л авах гэж. Аа. Ээ. Яг би гоё зүйлсийг рекламдахгүй ч тийм л гоё юм чи. Ингээд яг юм яг ингээд cheese cake-ний тай. Гэхдээ юм хатуу би нэг аймар зөөлхөн байх гэж. Тийм. Яг cheese cake-ний аймар гоё зөөлхөн юм. Ginger tea жингэртэй цай хийх айгүй амархан лээ. Би аймар яагаад ч юм complicated зүйл байдаг байх гэсэн шиг маш амархан байсан. Хоёр л ginger-ийг нөгөө нэг өмнө сая үзсэн гайхамшиг төхөөрөмжөнд байна штэ. Тэгээд маш жижигхэн хэрчээд тэгээд халуун усанд хийгээд дарчдаг. Тэр нунтаг ginger хийж болох юм шүү. Нунтаг ginger болно. Гэхдээ нунтаг ginger яг жинхэнэ гоё fresh ginger-ийн гоё амт. Тэгээд нэмэлтээр нэмэг хийвэл хийгээд дарчдаг. 10 минут байл. Тэгжээж яг гоё амт нь тэгээ амин дэмэн ордог юм шиг байна. Тэгээд нэмэлтээр honey хийж болно. Honey-гүй байсан ч гэсэн гоё л юм. За. Энэ зүгээр сандал чинь юм уу? Энэ зүгээр. Наа чинь зүгээр сандал. Зүгээр сандал нь юм юм уу? Энэ ингээ эвлүүлсэн. Йой. Надад сандал авч өг хүмүүсээ. Дансаа бичээр чи энэ дээр description дээр. Данс сандлын нүвэ. Би өмнө нь бол одоо ингээ гэртээ гэрээсээ ажилладаг хүн энэ сандал дээр өдрийн ихэнх цагийг өнгөрөөдөг мөртлөө оюулаа яаж хийсэн. Тэгэл өөр зүйл мөнгө үрсээр л байгаа л та. Энэ өнөөдрийг харсан мэт те та нар гэж. 8 та том Whipping cream-ийг та авчихвал 43 900. Гэтэ сандал 43 900 биш. Аа за мүүдээ оруулъя. Би бүр яг гөлөх гээд. Мөөг яг ингэдэг штэ ёо яг ингээд байж байгаад ингээд энэ хүний оршихуйг мартчихаад юу л энэ хүн байгаа үгүй харангуут ингээд мөөг зүгээр ингээд байж. Бараг өөрөө өөрийнхөө оршихуйг мартчихсан. Яг ядралттай үед яг тэр нь гарч ирдэг яг ингээд. Тэгээ яг юм ихэд хэнээгээр зарцуулсны дараа би ингээд яг ингээд хэсэг ингээд цэнэгэлдэг юм шиг байгаа. Тэгээ шууд ингээд хэцүү байгаа за ингээд. Тэгээ энэ үед ингээд тархинд ийм олон юм өгдөг. Одоо нэг тийшээ харсаад тийшээ төвлөрсөн бол тэр л ханд бор өнгө одоо ийшээ бор өнгө гарсан бол тэгэл бор юм байна. Нэг юм тийм гөлөрт яваад. Тэгээ тэрэндээ уг нэг дотор ингээд нэг юм аймар хөнгөн юм яваад байгаа байхгүй юу. Тэр бол царайн дээр нэг юм аймар гүн гүнзгий юм яваад байгаа юм шиг харагддаг юм шиг. Хүн болгон аймар санаад өгдөг. За миний юм гөлөртөн дээр чи ямар юм боддээ? Юун санаа зовсон? Зүгээр үү гэж за яг үнэндээ тэр зүгээр ингээд бор өнгө гэд ингээд явж байгаа байхгүй юу? Хүмүүс гэхдээ нэрээ яг угаасаа гэхдээ чам мэдэхгүй юм бол гаднаас нараад үнэхээр яг тэгж бодно ингээд өрөнд орсон хужаа шиг царай гаргаж байгаа юм чинь лээ. Өрөнд орсон хужаа юм чи байгаа. Яг тийм царай гаргадаг. Тэгэхээр амьдрал нь дуусах гэж байгаа юм шиг. Яг үүндээ би бол хүүхдээ удаан хамт байсныг эцэст бол ойлгосон л доо. Тэг яг ингээд гөлөлт нь явагдаад эхлэнгүүт нь би за мөөг бол одоо ингээд Би оршоогүй байна. Энд оршоогүй маань өөр тийшээ явцсан байна. Удахгүй их ба. Тэгээ ингээд нүд жоохон ингээд гүйж эхэлнэ ингээд тэднээс ингээд санаа одоо тэгээ явж байгаа байхгүй юу? Яг нууд нь ингэж буцаж ирж байгаа. Тэгэхээр байсан аа. Аха. Тэр гөлөлтийг чинь би бас бараг үйлч авах гал. Аймар гоё штэ. Нөө. Гөлөж суух хэрэгтэй. Тэгээ бүр ингээд нэрнгээсээ яг юм чинийг авдаг. Яг ингээд Тэр чи бараг юм автомат бясалгалын мүүд юм шүү. Тийм юм болов. Харин тийм юм шүү. Шууд автоматар шууд бясалгаад эхэлж байгаа юм шүү. Ингээд их чинь бүр ингээд больё гээд шууд бясалгал. Тэгээд хамгийн гол нь юм гүнзгий юм бодохгүй байгаа байхгүй юу? Би яагаад энд амьдарч байгаа юм бол? Би энд юу хийж байгаа юм бол? Энэ хүн яагаад надад ингэж хандж би энэ хүнд яагаад ингэж төлж юу? Энэ газар юу яасаас идэх юм бодохгүй байхгүй юу? Зүгээр ингээд харааны өнцөгт юу таарна зүгээр л тэр зүгээрээ ингээл эргүүлээл. Ерөөсө дотогшоо нь орохгүй. Ингээл бөмбөг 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 гэс нэг юм. Тэгээд ингээд тэр нь ингээд дотор ингээд зүгээр л байж. Тэр чинь бясалгал байна. Тэгээ яг хэсэг гэтээ аваа удаан судан штэ би тэгэж. Нилээн удаан гүйлээд штэ. Бүр нилээн удаан. Хүн ер нь бол ингээ хөөй мөөг гэхгүй л бол ингээ байсаар л байна. Shut down болчтой. Тэгээ ёстой. Тэгээ тэрийг ингээд хүмүүс ингээ дөнгөж уулзсан муулзж байгаа хүмүүс наа нэг юм ямар юм их бодлогоширсон ертөнцтэй. Тэг ямар ухаантай юмыг тунгаам. Тэгээд эсвэл тэрүүгээр намайг бас юм аймар ууртай хүн гэж хүлээж авдаг. Амар гоё юм. Аа чи. Аа чи ууртай юм шиг харагддаг шүү бас. Аа яа. Тийм. Ууртай юм шиг харагддаг гэдэг бол үнэхээр сайн. Юм шиг заашлдаг. Тийм. Зүгээр л ууртай юм шүү. Гэтэ яг ууртай биш л байдаг л та. Зүгээр ингээд ийм Ууртай юм болов уу? Ууртай штэ. Одоо чинь ууртай юм байна. Тийм ээ, ууртай юм. Ааштай биш ууртай юм байна. Тийм, тийм, тийм. Тийм ээ. Энэ болохоор хулан болохоор ааштай. Уур нь болохоор нэг ингэж гардаггүй. Ааштай зүгээр юм нэг аашладаг. Би болохоор ийм ууртай байна. Вау. Вау! Уур ааш хоёрын голд ямар том зай байд юм бэ? Харж ийн үү? Ийм том зай. Үхэл бүтэн хаалга байна. Би бүтэн айлын үүд багтж. Яа, За амсаад үз. Мм. Ингэн жаад. Мм, үнэр нь бүр аймар. Нэг уушгир. Яг л point олж одоо гэж. Хамрын угаар ингэ Тэ нөө. Мм. Уух гэсэн юм шиг. Өөрөө ginger бол ийм гоё аг үүсгэхгүй. Мм. Би нэгэсээ ginger бүр донтоод там. Тэгээд тэртэй хоолнууд моолнууд тэгээ яг өглөөний төв юм бол бас тэднийг бүгдийг ginger тэй ууж иддэг болоод. За. Тэгээд ташсан. Одоо чинь гэхдээ тэсэхгүй штэ. Тийм л ginger юм. Тийм би ингээл оройныхоо хоол нь шөлтэй хоол ингээ хийж авах ногоотой шөл мөл ингээ заяа. Ингээ эхэндээ ингээ жоохон жоохон одоо нунтаг ясна ингээл халбаганы үзүүр мүзүүр хийдэг байж байгаа сүүлдээ дундраал. Сүүлдээ нэг халбага ginger хийжтэй. Тэгээ нэг юм гэж хийчихсэн мэдээ за. Тэгтлээ донтсон. Тэгээ цай май сүүтэй цай май хийж бас галзуу л амттай л юм. Бүтэн дээр бол гоё болох байхаа. Аа гоё. Бас цагаан гарын донтолт бол тийм юм илээ. Үлдээ хамраараа сур. Яг баг тэхэн дутсан юм юу? Тэгээ бүр лээ бас тэр чи бүр өстө нэ аймар хай болох юм шүү. Бүх юм шүү ингээ. Цааш өгөөс хак гэж Юу вэ? Цагаан гай. Ингэчээс тэгээд ингээд цагаан гавьяаны хэрэглээг нь хориглосон. Хайртай. Лай маяа хийцэн тэ өрөөндөө. Надад цагаан гаа өгөхгүй байна. Надад туслаач та нар. Би яасан юм? Би зүгээр л цагаан гаа хэрэглэгч юу? Цагаан гаа битгий шаа. Телевиз мэлээ тэ. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ та бүхэн одоо цагаан гаа их шаадаг эмэгтэй хүнтэй танилцуулахад бэлэн боллоо. Та яагаад ингэж их цагаан гаа шаадаг вэ? Аахтай идэв. Яа. Яа, тэгээ цагаан гаа одогчдын group group байна чинь. Тэгээ цагаан гаанаас гарагч цэвэршигчтэй ингээ өрөв мөрөв тэгээ. Өнөөдөр цагаан гаа хэрэглээгүй. 5 дахь өнөг дээр явж юм өөрөө тэр бүр Бүгдээрээ хоолнд баяр хүргэе. Цагаан гаа хэрэглээгүй нэг сар болсон учраас бид тань цагаан гаанаас цэвэршсэн гэдэг байж өглөө. Вау, цагаан гааны цэвэршигч. Гаанаас цэвэршиг, цагаан гаанаас цэвэршигч гэж байж мэт. Тэр ингээд профайл дээр ингээд бариад тавьж мэт ингээд. Аймар proud тэрийг ингээ байнга зүүж явдаг галуу. Энэ хүмүүс ингээ хараад баяр хүргэе чи ёстой нэрээ үргэлжлүүлэхээрээ чи олон хүнд нөлөөлөөр. Энэ ядарчжээ. Энэ ядрал юу юм ядрахаар тагард юм шүү. Хэцүү юм. Christmas-ийн талаар юм ярья. Йой за. Харин тийм ээ. Тэгээд Тэрнээс өмнө юм л би ингээд гадуур ингээд цаймаа ингээд буугуулна шүү дээ. Ингээд гуанз муанз юм хүмүүс. Тэгээ бол ингээд ихэнх хүмүүс ингээд баруун гартай. Тэгээ баруун гартай яг ингээд эдийн хэсэг нь ингээд байнга ингээд уусаар гал нэг юм жоохон юм ирмэн ингээд нэг юм өмөрцөн ингээд байнга ингээд хүрч байгаа хэсэг байдаг шүү дээ. Тэгээ би тэрээс хийсэн жоохон ингээд жижиглээдэг байхгүй ингээд гадуур гуанзанд яг ер нь бол за яг гуанзанд л уухтай юм байна л та. Тэгээд ихээр хунцар юм аяга байдаг болохоор нэг угааж хэрэглэдэггүй тэр байгаа. Хунцар дээр бас нөгөө нэг бүр ингэж аймар угаадаггүй шүү дээ. Ер нь бол ингээд булхуулаад орхичдаг ер нь бол. Тэгээ хунцар дээр чинь бас нөгөө нэг ярьтаар угсдаг. Тэгэхээр би ингээд заримдаа ингээд солгоо гаргадаг. Эсвэл хэн ч аяганы эндээс эсвэл эндээс уудаггүй болохоор нь би эсвэл дандаа энэ талаас нь ингэж уудаг. Тэгэхээр ингээд юм ямар Сэтгэл яширдаг. Тийм сэтгэлтэй яширдаг. Яг үнэндээ яг л ижилхэн байгаа. Үгүй. Тэгэл ингээл энэ болгонд энэ талынх нь одоо байнга хүний урууд ингээл хөрсөр гал энэ хэсэгт нь огт хүрээгүй байгаа гэхэд арай өөр юм бактери байгаа шиг. Эсвэл бүр эсрэгээрээ ч магадгүй. Байнга хүний ам хүрч байгаа болохоор энэ хэсэг нь бол арай гайгүй. Ийшээгээ юм хүрэхгүй байгаа учраас бүр юм амьдрал тийм бүр сэтгэлээр бөөн юм болчдөг байх. Тэр үед нь нэг баачка зүгээр ингээ ууж Тэр бүх амьдрал нь ингээ амраа. Юу вэ? Тулнаа бидний бата гэл ингээд хэцүү. Тэр бүлүүд хоорондоо салаад хот суурингууд сөнөөд. Юу вэ? Хэдэн зуун жил юм болоогүй гэл. Тэгэл нэг нэг бас ингээд гарч ирлээ. Сайн байцгаана уу немчүүд. Өнөөдөр юм яриад. Өнөөдөр бид нарт маш том гамшиг тохиолоо. Бидний нэг улс тэр чигтээ сүйрлээ. Үл мэдэгдэх аварга том урвал. Бидний залин одлоо. Тэгэл аман дотор орсон тэр бактериуд тэгэл амьд survive хийж үлдсэнгүүд нь тэгээ ингээл дахиад шинээр амьдралаа босгож эхлэв. Аймар юм өгцгөр юм. Gang mang гэх тэр дотор авгайрууд нь шинэ өөр газараас ирсэн. Гэхдээ тэрэндээ ингээд суурьшсан тий. Тэгээ ингээ өөр газраас ирээд өөр газар суурьшингуутлаа тэнцээний амьд үлдсэн. Тэгээ хэдэн зуун юмнуудаас ганцаараа манцаараа хэдүүл амьд үлдсэн. Өөрсдийнхөө авгар бүлэг мүлгийг үүсгэж мөн тий. Гадны бактери байна яас. Тэгэл тэгдэг баг. Чи өөрийгөө гадны бактери гэж бодож гин үү? Хэдэн зууны жилээс ирсэн юм ирсэн юм. Бөө юм болдог. Би энд амьдраад нэг өдөр болсон. Акен шиг тий. Аха. Ийм юм. Underworld ертөнц байдаг. Бүх юм түр зуурынх байдаг бол. Энэ дотор ингээ аймар их юм хурдан юм. Гэт тэг зэл хурдан юм. Амьдралын цаг хугацаа нь аймар хурдан. Мэдэхгүй шүү. Тийм юм болоод ч байгаа юм л. дээ. Болдог л ах. Тэгээ миний яас ч хоол өвчжээ. Чи хөвдүүд. Өнөө. Йоо, цай уусан чинь бараг хамаг хуурчин хөдлөөд байгаа юм аа. Нөгөө нэг цагаан ганц гарцсан байсан чинь цагаан гагаа хэрэгэлсэн чинь ингээ бүх юм руу ингээ нөлөөлөөд ингээ Чи гэхдээ дээр юунд Цай ginger уусан. Яас би зүгээр л шүү дээ. Йоо, тэрийг уух гэж би бөө юм болсон за. Нэг аймар гоё юм гэл. Цай байгаад тахгүй яг хажуу ширээний хоёр эгч. Гэхдээ захиалга өгөхгүй байгаа. Захиалга өгөхгүй юм л. Аль дүүрхэл уугаалсан. Тэр тэгэл менюнээс нь хаана ийм юм байд юм бол доо. Гайхаа тэр ингээ. Тэгээ ингээ би бүр ингээ сүүлдээ тэсхий хагаад. Үнэгүй байгаад байна. Тэгэл тол ямар сонин юм бэ? Тэгээ ингээл ингэж ихсэн харч. Тэн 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 талаас байна. Халуун сав байна. Хажууд нь аягнууд нэг гэр гэр юм шиг байна. Тэгэл яг төгсгөлийн шавхаж уусан тий. Өө би бүр тэгээ миний төрсөн өдрийн сундал байж байхад нь. Тэгээд би одоо ийм хачин гомэ занга болно гэж шууд аймар өөртөө итгэлтэйгээр шууд. Бүр хэргэлцэж шууд авчраад. Аймар хийсэн чи яг шавхраа дуусчээ дээ. Тэгэл би oh shit гэж бодоол нэг аяга руугаа бүгдийг шавхаал хийчихсэн чинь нөгөөч нь анзаараад надад тэгэхээр нэр хийж өгнө. Аа. Тэгээд би ялалтаар бидний ялалтаар дууссан. Тэгээ гоё хувцастай дээ. Аймар гоё. Тэр яг нэмэлтээр юу хийсэн юм аа? Сироплох та. Сироплох тий. Гоё sweet байсан дээ. Тийм. Гэтэ бүх амт нь тод. Яна энэ хоёлын нэг юунаас өмнө Christmas Eve-ээс өмнө олгосон. Яасан. Ерөөсөө Christmas Eve-ийн уур амьсгал ерөөсөө байхгүй л. Ард нь Christmas-ийн дуу тавьчих. Э, сэсэний мэрэ хэн диск соро. Yeah, last Christmas. Тэгэл шинэ жилийн vibes-тэй шууд. Аа. Таахан юм байна л дээ. Зүгээр ингээ бичүү шинэ жилийн vibe-тай шүү. Доор нь яг title дээр нь хэзээ ч алга болохгүй тэгээ биччихүү шинэ жилийн vibe гэдэг. Тэгээ би ингээд наана нь ийм цас орж байгаа ингээ эффект чи. Тэгээ бүх цаг хугацаанд ингээд цас ороод. Тэгснээр ингээд жингэр яриа. Тэгээ мэт ингээд ийм. Бүнк гээд ингээд шууд ингээд нэг юм цав цагаан юм бичигтэй юм гарч ирээд л шинэ жилийн vibe-тай. Тэгээ бичиг юм шууд нүүр мүр хаагаад нэг юм сонин аим том юм. Тэгснэ Монгол ийм юм уу байхгүй. Монгол фонт таньдаг байхгүй юм. Дээр доор хэсэг нь ийм гарч ирээд л. Тэгээд л байж байгаа л алга болоо. Нөгөө энэ аим хасаа чимээ шинэ жилийн дуу яваа. Яваа. Ороод байдаг ороо. Тэр байж нэг том бичиг гарч ирээ гэсэн. Шинэ жилийн vibe. Нэ нөгөө эргэдэг муур байдаг штэ. О э а э о э а. Тэрний Christmas-ийн хувилбарыг ингээд яа хаа нэг газар ингээд доор нь ингээд жижигхэн юм Christmas-ийн малгай өмсгөөд ингээд эргүүлээд. Тэгээ ингээ онто секс. Ингээд тойроод ингээд О э а э о. Тэгээд л бид гол нь бол цагаан гарын дусал дээр. Тэгээ үнэхээр та нар шинэ жилийн орой эсвэл Christmas-ийн орой цагаан гартай цай үзээрэй аймар гоё юм байна. Энэ цагаан гар хаа болох гээд шиг байна. Нэг сонин байна гэж. Эрүүл бас биш байх шиг. Үцгүй цагаан ганы нөлөө. Тэгээ. Майл гэж чинь цагаан ган масууруулагч биш, донтуулагч биш, ургамал юм. Тайвшруулах, масууруулах эсвэл донтуулах мэт ийм бодис огт байхгүй. Ахаа. Цагаан ган цусны эргэлтийг идэвхжүүлдэг, дулаацуулдаг, халуун ийм халуун орхих мэдрэмж идэвхжүүлдэг. Тэгээд бас нэг согтолтын мэдрэмж юм. Дотор муухайрч толгой эргэсэн үед уух юм бол хамгийн тохиромжтой гэж юм. Хоол боловсруулалт сайжруулдаг гэж юм. Бие хөнгөрдөг гэж юм. Толгой цэлмэх, тайвшрах, уян болгох нөлөөтэй юм байна. Тайвшраад байгаа юм болов уу? Тайвшралт гэдэг чинь Хэтрүүлэн хэрэглэх юм бол хотод хорсно, цээж хорсно, төрх дэлсэн, толгой эргэнэ. Ходоодны шархтай болон цус багадалттай жирэмсэн хүмүүс хэт их тунгаар хэрэглэхийг оролддог. Тийм байна. Тэгээ цай, нунтаг, түүхий, капсул хэрэглээ. Капсулаар бас хийдэг. Капсулаар нь бүр ингээд зэл мэзэлтэй ингээд. Тэгээ юм хай болсон тий. Тайвшралттай тий. Яасан бэ багшаа? Яа, окей. Нэ энэс идэв. Юу юм бол новшны яасан боо юм болоод цагдаа шүүх хүмүүстэй нэг гэр бүл хамтаад зүгээр л цагаан гар. Тийм ихтэй тэнцэх газар сурч дарж авч байгаа тий. Тий. Боо юм болсон чинь зүгээр цагаан гар. Тэг шинэ жилийн тухай ярья. Йоо. За тий. За бэ чи. Тэгээд шинэ жилийн холбогдолтой нэг би яцгаа хөөрхөн зүйлийг хийлээ. Тийм бага байхад надад нэг тийм шинэ жил аймар гоё баяр шиг санагддаггүй байсан юм байна. Ер нь би баярт нэг биш юм байна. Надад аймар ядаргаатай санагддаг. Айх тааг угаагаал аймар л надад би эцсэн шинэ жилийн газар. Вау. Хүүхий. Тийм. Үлээ дэж энэ гацуурыг чимэглээ. За тий. Мөн хөөрхөн юм. А тийм ээ тий. Энэ л байхгүй байхад болох юм биш. Нэг Ийм юм оруулж ирж байгаа уу? Ядаргаа. Бизнесийн санаа л зүгээр ингээд явагдаад идэг нэс тий. Wish you merry Гэртээ ингээл аймар их юм надад би аймар ядаргаатай байсан юм байна. Уучлаарай. Зовдог байсан шүү. Тийм би ер нь нэг ийм иймэрхүү юм юм хийх дургүй. Би ингээд ийм залхуу хэтэрхий залхуу. Аа Яг ингээд юм шүү. Аймар залхуу шүү. Засчаад буцаагаад хураана гэдэг нь надад аймар хэцүү юм. Надад засах нь аймар гоё байдаг. За яг засах нь юм хөгжилтэй. Гэхдээ буцаагаад тэрийг хураана гэдэг нь надад аймар. Хүнд хөдөлмөрлөө бас гацуурдсан гэдэг бол Энэ бол би хүүхэд. Нэг тийм хэмэглэх хүслийг ингээд нэг юм бяцханаар ингээд дарчих боломжтой байгац. Тэр инээдтэй. Тэр энийг оруулж иж байгаа юм. Одоо ядад явахдаа судлаад ир заяа. А чи үйлдвэртээ шууд ярьчих. Тий. Тэгвэл энэ гацуураар амьдралаа бас эртхэн мэддэг байж. Тэгсэн бол хоёулаа захиалаад аль үжээ энэ одоо бүр аймар явж байгаа. Манай цэцэнэт энэ Алхас штэ. Аа одоо ч тэгээд одоо За яг би одоо 27 юм гэхээр 3. Тэр үед нас аман маа байсан л байх. Аа. Үйл бас ингээд юм зараадгүй гэдэг юм. Аа. Тэгээд Тэгээд өвөл болохоор юм зарахаа болих юм чинь. Christmas. Хоёулаа гэхдээ шинэ жилийн баярыг нэг тийм чухалчилж үздэг хүмүүс биш юм шиг байна тий. Ийм аз жаргалтай ирсэн дурсамж хүртэл олж байх юу энэ айгүй гунигтай юм уу? Гайгүй юу? Энэ ёстой хөөрхөн юм байна. Ингээд ингээд Чимэглээл ингээл хөөрхөн дахин дахиад. 3 минутын дотор Ёстой хүсэл хүсэлдээ хангаал хангагдаал яг дуусж байгаа. Тийм ээ. За. Боллоо. Аймар шинэ жил ороод. Шинэ. Яа би тэгэхдээ нэг юм мөрөөд байд юмар санагдаад байгаа. Би ч. Дахиад усан хуу. Миний ер нь жингэрийн хэрэглээ хангалттай юм шүү. Аймар агаатай. Тэрхий агаатай байгаа. Тэгэхээр миний хоолой сэргэнэж байгаа дээр улам сэргэнүүлээд. Та нар минь миний байгаарай мөөг шиг байж. Оо харин уг нь дулаан л явах юм бол болно гэж бодсон чинь дулаан явсан чинь болсонгүй. Дархлаагаа дэмжих хэрэгтэй. Чи чадныг чиглэх хэрэгтэй. Дархлаандаа зориулж шинэ жилийн захиа бич. Дархлаа мэ. Эрхэм хүндэд дархлаа та. Энэ онд яг хоёул арай ч удаалаа дараа ирэх ондоо сайн сайхан хичээе. Чи минь сайн ажиллавал би бас сайн ажилланаа. Дархлаа хичээвэл эзэн хичээнэ. Урамшуулаад өгөх хэрэгтэй байхгүй. Тэгвэл ингээл лага гомдоогоод байхаар чинь мөөг шүү болно. А энийг уухаар гэхдээ аймар гоё. Скол тооны додолт. Гэтэ эднэр бол Наад чи бол додолт. байгаа даа. Жаахан байгаа. Ялчгүй тайвшруулаад. Рефлекс бас аймар нөхрөлт шүү дээ. Уугаа шууд ингээ. Би нэрээ та нарт аймар гоё хак хэлж өгье. Ягартай. Гоё гоё. Ханиад чинь зүгээр нам. Дөнгөж эхэлж байгаа ханиад бол нэг ягар нэг 50 г ягар. Ил Аймар гоё болдог. Жижигхэн ягар ич за. 30 мянга. Тэгээ нөгөө триафлоны энэ чихэрлэг амтан ягартай нийлж юм зүгээр юм халуун бараг жинжер шүү. Аймар аагтай байдаг тий. Тийм аагтай гэхдээ юм алкогол амтагддаггүй тий. Тий. Юм юм энгийн. Яг л cold. Нэг юм халуун цай шиг л юм. Тийм. Гоё. Тэгээд аймар гөлөрдөж тэр мөрийг уухаар. Гоё. Аймар сонин сонин юм яриад байлаа. Санагдчихна. Ааха. Тийм мембо болохоор Бүр яг унтлаа. Нөө юу хичээл орж явахад нэг юм унтахгүй байхыг хичээдэг штэ. Тэгээ тэр үед яг юм Matrix ордог тэгээ яг нэг юм би ингээ нэг сунаад байгаа юм шиг. Ухраад байгаа юм шиг те. Тэгээ нэг хэний ч юу ч яриа наастахгүй ингээд нэг юм ингээ тэр урд байгаа хүн ингээл нэг юм гулбилсаж мөлбилсэж харагдаал те ингээл гэнэт алга болоол гэнэт гарч ирээл те. Юу болоод байна гэл ингээл харангуут энд ч нэг яваал тэнд ч нэг багш яваал те. Тэгэл ингээл унтж болохгүй унтж болохгүй унтж болохгүй гэсэнээсээ л ингээ нэг юм яг юм 1 2 секунд тийм хоцрол явуулдаг те. Эсвэл түрээсэлт. Тий. За өнөөдөр хүүхдүүдээ харангуут баяртай. Аа? Аа? Аа гэд дахиад ирсэн чинь даалгавраа хийсэн үү? Юу яалаа би даалгавраа яалаа мэх. За дараагийн хичээл дээр уулзъя. За. Юу болчих вэ мэдэхгүй нэг юм цаг хугацааны юм Үсрэлт. үсрэлт ингээл Унтаад байсан юм шүү тэр хугацаа зэг. Зүгээр ингэж нэгснээс чи Үгүй одоо яг ингээд үнэхээр ингэ хичээг нүд ингээд байгаад байгаа байхгүй ингээд ингээд Хараагаар унтаад байсан юм шиг. Тэгэхээр ингээд бүр ингээд бүх юм ингээд алга болоод аймар. Үнэхээр тэгж тэгчих аймар. Одоо яг тийм болоод байгаа байхгүй. Одоо яг ингээд ийм аймар хичээж ийн өөрийгөө унтраахгүй. Йоо. Одоо ойлголоо. Яг нэг юм согтуу хүмүүс ингээл юм хийвэл хийдэг штэ санаж байна. Ингээл нэг ийм тийм дутсан ингээл тасрахгүй хичээгээл тэг ингээл өөрийгөө ингээд саатруулах гал тэр ингээл нэг юм мэдээл ингээл нэг уух гал тийм уух гал тэгэл нэг юм гэ ширээн дээр байгаа юу ч хамаагүй ингээ иддэг те нэг юм. Аха. Тэр юм тасраагүй гэдэг юм харуулах үздэг. Яг л тийм юм болоо тийм. Тэр үлээ өгдөж байна. Би бол Жингэрийн гав бол сая хэсэг бас аюу гой сэргээсэн. Одоо дуусчлаа уу. За тэгээд бид хоёрын Christmas Eve 100 сарын өмнөх оройн дугаар байлаа. Тэгээд тэр аль болох л аягүй үнэ хөөрхөн юм төсөөлж бодож хийсэн байгаа. Гэхдээ ингээд гоё юм нэ би. Гоё болоогүй штэ ахын хин шиг. Үнэхээр аймар Тэр нь сая нөгөө нэг өмнө ярьж байсан зураг авалтандаа яваад ирсэн. Тэгээд бас зураг авалтаа дуусгаад шууд дараагийн ажил руу орсон. Тэгээд нойр хоол ер нь дутуу нэлээн хэдэн хоног явсан тий. Тэгээд гэр ядралт маань одоо хүртэл гараагүй л явж гин. Тэгээд бид хоёр угаасаа нөгөө нэг та нар анзаарсан бол нэг 7 хоног алгассан байгаа подкаст хийгээгүй. Тэгээд тэр нь яг хөдөө байсан 7 хоног байсан. Тэгээд бид хоёр нь үнэхээр хичээлээ ядаж байхад нь муу маргааш гадагшаа явах гээд бид хоёрт өнөөдөр л гэдэг өдөр байлаа. Тэгээд Тэгээ хүчлээд хийсэн чинь хүчлэгдээд тэгсэн. Хүчлэл гэхээ угтчлаа энэ бол. Дараагийн дугаараа аль болох гоё эрч хүчтэй гоё байлгахыг хичээе. Тэгээд тийм ээ тэгээд ямар ч л юм хийн, байнга хийн. Тэгээд та маань одоо үзэгчээс үзэхгүй ч байсан. Яа тийм бид хоёр ингээд 5 жилийн дараа ингээд 30 хүрсэн, 40 хүрсэн ч юм уу те ингээд хэдэн жилийн дараа ингээд хүрсэн байж байхад энэ ярианууд маань хоёрт бол аймар гоё дурсамжтай зүйл болно гэж Тэр үед юу бодож та нар явдаг байсан гэ тэгээ сонсоо шууд. Одоо энэ чи яг бид хоёр бас нэг хоёулаа эргэлтийн цаг мэг чинь дараагийнх дээр орж ирэх лөө. Эргэлтийн цаг гэж. Тий, хоёулаа нэг ярьсан чи дэд насны нэг юм эргэлтийн цаг Яг дараагийнх дээр дараагийнх орж ирэх юм тий. Тэгээ энэний өмнөх дугаар дээр бид хоёр эргэлтийн цэг мэг энэ тэр гэж ярьсан. Яг тэрэн шиг одоо бид хоёр яг ийм эргэлтийн насан дээр явж байгаа. Ингээд юм хийгээд алдаж болохноос ийм хариуцлага том бага байгаа одоогийн нөхцөл байдал дээр болохоор зөвхөн өөрсдөө өөрсдийгөө амьд мэнд мэлтийлгээд аваа явж болох. Цаг хугацаан дээр явж байгаа болохоор хийхийг хүссэн бүх зүйлээ хийнэ. Тэгээд хэн нэгэнд таалагдах гэж жоохон л хичээж байгаа. Өө жоохон л хичээж байгаа шүү. Тийм болохоор л энэ зүс царайг нь хар тий. Байгаагаараа л байна, байгаагаараа л байгаа юм чинь гэхдээ угаасаа гоё үстэй тий. тий. Яг хүрэх ёстой хүмүүстэй хүчгэл юм бол Тэгэл happy тий. Заавал их олон хүмүүст хүргээд байх шаардлага байхгүй. Эхэндээ бол тийм гэж бодсон юм. Хийгээд эхэлсэн чинь өөр юм лээ. Эхлээд ингээл заст амар олон тална гэж байсан. Яг өөртөө хийж эхлээд дараа нь тэрийг ингээд үзэнгуут л ингээд эргэн тойрны хүмүүст үзүүлэнгуут л зарим хүмүүс нь ингээд юу яриад байгааг ч ойлгоогүй ч юм эсвэл тэгээд гайгүй юм хийсэн байх шиг байлаа гэж зарим хүмүүс яа бүр та хоёрын тэр хэсэг дээр чи ингэж орж ирээ бүр хэрэлдмээр санагдаад байгаа юм аа яасан хийсэн гэдэг нэг юм. Тэр ингээл ялцчгүй л явах ёстой хүн ингээ хүрээл тэгэл явах ёстой байхгүй юу тий. Тэгэл бид хоёрын бол гол зорилго зүгээр л ингээд хөгжилтэй байх. Тэгэл болоо. Өөр илүү дутуу хүнд юм заах, амьдрал заах. Юу гацах вэ? Тэгээ сая амар их юм зааж өглөө штэ. Жинжиртэй яаж хийх юм? Жинжир уувал юу болох юм? Жирафлуутай юутай явах юм? Амьдралын хак те. Тэгээд ямар ч сан Christmas Eve байлаа. Жоохон ядармуу Christmas Eve байлаа гэхдээ тэгээд гоё лээ тэгээд. Дараагийн дугаар.